Бидний Хинтэй аймгийн хот төсөр хэлж байгаа айлал үргэлжилж байна. Бид Бендер сумаас хөдлөөд 40 гаруй км яваад Баяадар суман дээр ирсэн байна. Үнэхээр сайхан байгальтай газар байна. За яг одоо тэнд хүслийн мод харагдаж байна. Цаана нь дүүрлэгийн нарсан ой харагдаж байна. Яг одоо бидний хамгийн түрүүлж үзэх газар маань их аттын өргөө зогцлоор байгаамаа. Ингээд хамтдаа явж зогцлоо үзтгэе. Хинтэй аймгийг их эзэн Чингис хааны үлгийн нутаг гэж хүүхдүүд та нар бүгд мэднэ. Тэгвэл Монгол төрийн түүхэнд тэмдэглэгдэн үлдсэн 34 их хаттын 17-гийнхан амьдрал онон голын сав дагуу өрнсөн байдаг юм байна. Тиймээс ч энэ нутгийг мөн их хаттын үлгийн нутаг хэмээн үздэг. Монгол хаттын өргөө нь аялагч хэн бүхний сонирхлыг татах. Тэр дундаа хүүхдүүдийн түүхийн мэдлэгт нэмэр болох үз ач холбогдолтой үзвэр юм. Сайн байна уу? Монгол хаттын хүндэтгэлийн өргөөнд тавтай морилцгаа нь уу? Том ахын аялал нэвтрүүлгийн аялын багийнхан байна. За, Монгол хаттын хүндэтгэлийн өргөө маань анх 2011 оны 6 сарын 17-ны бэлэгт цаг өдөр Монголын сүүлчийн хаан болох 8-р богд Жавдсан Тамбутагтын их хатан дундаг долом хатан гинэнбил нарынхын төрсөн нутагт түүхийн үндсэндор үүд хаалга нээж үйл ажиллагаа явуулж эхэлсэн байна. Тэнд байгаа хоёр хатан бол их эзэн бог Чингис хааны бэрүүдэгээ сорхогтон бэхи дөргөн хэмээх хоёр хатан байгаа юм а. Монгол төрийн түүхэнд Алуунга, Өвлөн, Бүртгэл хатныг язгуурын гурван хатан гэж нэрлэдэг. Харин эдгээр гурван хатны амьдрал Баянгадрах сумын нутгаар дайран уурсах онон голтой холбогддог талаар судлаачдын дүгнэлт байдаг юм байна. За, энэ хөө өргөнийхөө хойморт цагаан болон ногоон дэрхийг одоо хүндэтгэн залсан байгаа. Эхчүүд, эмгтээчүүд эхнэлхэс дэлтэй хэмээгдсэн хоёр дэрхийг 18-уулаа залсан байна. Өргөнийхөө хоймарт төрийн их суудл буюу хатан сентиг залсан байгаа. За, энэхүү бүтээлийг энэхүү өргөн зориулж Монгол Улсын урлагийн гавь зэтгэлтэн төрийн их сэлбэр төр тогтохгүй сэлсэн. Зар талаар байгаа Монголын өргөн удам талыг харуулсан үүл, уул, ус урмал зэрэг нь Монголын уламжлалт гар урлал буюу зэгт намлаар хийж бүтээсэн байна. За, дотор талд байгаа энэхүү хээ бол үн мөхийн дуусшгүй бэлэгдэх хуш модоор бадраах хээг сэлсэн байгаа. Бадраах хээ нь эхлэл үгийн төгсөл үгийн үргэлжилдэг. Энэ нь агаа их Монголын түүх үеийн үед үргэлжлэх болтгой хэмээнсэн байна. Сентинийхээ дээд хэсэгт хар туга залсан Монгол Улсын төлөө айн би сэтгэл зөрхөө зориулж исэн хаттай хүндэтгэн залсан байна. Хоёр талын мөнгөн тутамл нь эртдэр үеэс монголчууд гуамарлын удамт хүмүүс хэмээхийг энэ хүү хүндэтгэн байрласан байгаа юм а. За, Нэнгөр хатд бол 15-р зуунаас хойш үеийн хатд байгаа. За, энд Мандухай хатан байна. Мандухай сэтгэн хатан хоёр их хааны хатан байх хувь зохиолтой гайхамшигтай эмгтээ. Мандухай сэтгэн хатан алтан ургийн сүүлчийн хүү Батмөхийг олж авч хөлийн дөрөнд гарын ганцхан хүргэн задран унж байсан их усыг буцаан нэгтгэж түүнд хүлээлгэн өгсөн юм. За, энэ хүү хатан бол одоо анхдугаар богзаа назрын ижи ханд жамц. Ханд жамц хатан 17-р зууны үеийн сурвалжит хүн, Монголд буддын шашныг нэвтрүүлэхэд ихээхэн хувь нэмэр оруулсан хүн юм. За, энд Чингис хааны дүү хавт хасрын удмын Хошууд аймгийн Орчир цэцэг хааны Галдмаа Баатрын охин Анна байд. Ордын зүүн гарын Галдан бушхтын хатан. За, энд 8-р богд Жавдсан Тамбутагтын их хатан Улсын ихтэйг нь Дондог Дулам. За, сүүлийн хатан Гинэ Бэлгэчлэн энэхүү сумаас мэндэлсэн хоёр хаттай мань хөрөө байна. Өргөнийхөө төвд Эсөхөл цагаан төгийг энэхүү өргөнд байгаа их хаттайхаа Баатарлаг түүхэн гавья үйл хэргийг хүндэтгсэн төрийн хүнд хүндэтгэл хэмээн үздэг байгаа. Өмнө нь ган тулгаа заасан улс гэрийн оршин тогтнох үндсэн гэр бүлийн сайн сайхны үндсэн гал голом тэмээн жил бүрийн намрын адаг сард өргөнийхөө хажууд галан тэхлэг гэж энэхүү ган тулгаа тэгдэг уламжлалтай байгаа. Монголын хаттын хүндэтгэлийн өргөөг зорин ирсэн та бүгдийн маань агаа хаттын маань Баатарлаг түүхэн гавья од тэмөр сөрсөлт үеийн үед ивэх болтгой гэж ерөөе та бүхэндээ маш их баярлалаа. За, баярлалаа. За, бид нарт ийм гайхалтай их хаттын өргөөг танилцуулсанд баярлалаа. Тэгээд энэхүү өргөөгөөр аялж яхад хаттаараа маш их бахархаж алдар нэрсэн ухааг нь бишрлээ. Тэгээд ийм гоё өргөөг байгуулж хүүхдүүдэд ард иргэдтэй гоё танилцуулж байгаад маш их баярлалаа.
Бид аяллаа замда Монгол зураг нийгэмлэгийн уран бүтээлчтэй таарлаа. Их гоё яацтай, сайхан гайхалтай зочинтой өнөөдөр таарлаа. Өнөөдөр яг надтай хамтдаа профессор, газар зүйч Сүхбаатарго байна. Сайн байна уу та? Сайхан хэлж гэнэ үү? За сайхан хэлж гэнэ. За та нар сайхан хэлж гэнэ. Сайхан. За та надад энэ хүслийн мод гэдэг энэ модны талаа бидэнд мэдээл өгөөч. За одоо бид нар бол Хинтэй аймгийн Баяадар сумын нутагт алдартай дүүрлэгт нарсны баруун хойд өнцгт байгаа. Хүслийн мод гэдэг олон төмний үндэлтэгдэг шүтдэг ийм модны дэргэд зогсож байна. За энэ 70 оны үед бидний одоо явж байгаа үе чинь юм хоёр мод байсан. Энэ мод тэр модны миллион наах нь бас нэг энэ шиг юм. Тэгээ энэ хоёроо жанчин мод гэж ярина. Тэгээд энэ төлжийн нарсын цэрэг гээд цэргээ дагуулсан хоёр жанжи явж байгаа гэсэн ийм гомхтой байсан. Энэ мод нь үлдсэн. За энэ модонд бол хүмүүс одоо хүслийн мод гээд хүслээ шивгэнтэг. За онгонгийн энэ хэсэг бол өөлийн их хүүхдүүдтэйгээ тэр 10-10 жил өмнө шууд сууж исэн яг энэ газар. Өөрөөр хэлбэл Тэмүүжийн бие биетэр өсөж ой ухаан, оюун санаа одоо бүрлдэж бэхтсэн ийм нутаг та. Энэ алдартай дөөлтийн насанд бол хүннүгийн хаатын бус шуга 28 метрийн гүнээс хүннүгийн хаатын одоо булшнууд гардаг. Тэгээ манай зураачд маань одоо энэ байгалыг зүр янз яндаа шилжиж бишээ сайхан зурж байна. Энэ залуухан оюутан байна. Тэгээд бид нар бол байгаль дэлхийн хайрлах юмд бол яг байгаль дээр ирээд ингэхээр бүр сайхан юм байна гэж одоо ярьж байна. Энэ бол их сайхан мод шүү дээ. Ховор. За тэгэхээр байгаль дэлхийгээ яг иргэн бид яаж хамгаалах хэрэгтэй гэдэг юм болоо? Одоо нэг аюулгүй байгууллагууд мөргү аюул, ноггүй аюул гэж одоо урайлга төвшүүлдэг. Тэр маш зүйтэй. Тэр нэг л одоо хүүхэд залуучууд бүгдээрээ л одоо мөрдөж байвал байгаль орчин маань шивхэн сайхнаар л байх болно. Таны дараагийн жаян замд их сайхан байх болтугай. Баярлалаа. Хүн тусгүй баярлалаа. Тэгэхээр энэ өнөөдөр нарсан од үргэлжлүүлээ явж байна. За энэ нарсан од хамгийн сонирхолтой зүйл нь та нарын өнөөдөр юу гэж бодож байна вэ? Мөнх ногоон тэгээд айгүй нүдтэй дүүрийн. Нүдтэй дүүрийн мөнх ногоон гэдэг нь юу хэлээд байна? Ер нь бол яг жилийн дөрөв өдрөд яг ногооноор бус мод нь болохоор нэг навчаа онгаагаа бусж ургалдаг. Гэсэн чинь нарсан нь болохоор нүг яг мөнх ногооноор л байна. Мөнх ногооноор байдаг аа. За хэдүүлийн жижигхэн нарсны хажууд үлдэж байгаа шүү дээ. Мөнгө зурсаад цулсан нарс. Энэ бол нэг 8-9 жилийн настай уурж байгаа нарс. Одоо хэдүүлийн доор харалтай энэ шилмэс газар ингээ унтсан байна тий. Юу одоо биднес нөө мөнх ногоон гэж яриад байдаг. Мөнх ногоон гэдэг юм чинь уул нь бол шаарлахгүй байх ёстой юм тест. Тэгээ энэ шилмэс ягаад ингээ шаарлах дүүхээр жил болгон цөөн цөөнөр ингэж хэсэг хэсгээр явах нь солигдож ургадаг гэсэн. Тэгээ хүмүүс нүдэнд биднес сарахтай нэг юм гэхээр байнга ногоон байгаа юм шигээр мэдэрдэг. А үнэн хэрэгтэр бол энэ мод маань ургах тусам энэ мөчөр томрох тусам энэ шилмүүс айж солигдож идэг гэсэн үг юм шүү дээ. Багшаа та сая энэ навсыг 8-9 жилийн настай гэдгийг яаж мэдв? Энэ болохоор ингээд найлзуур хоорондын зайгаар нь биднес мэддэг гэсэн. Одоо өөрөлдөх юм бол анхны мөчөр гарснаас хойш ингээд энд ихний нэг нас ингээд мөчөр салаалж байна тий. Дараагийн нэг зайдмал гээд ингээд мөчөр ингээд салаалж байна. Ингээд мөчөр салаалж. Энэ бол насыг одоо жижиг цулцсан модны насыг тогтоох арга уу. За дараагийнх нь болохоор энэ жил одоо ургаж байгаа шинэ хэсэг уу найлзуур. Энэ ингээд энэ зайдмтууд энэ бол өнгөрсөн жилийнх бахна шүү дээ. Энэ цайвар. Эндээс тийм үү. Одоо тэгээ эндээс ингээд энэ бол хамгийн энгийн ад. Тэгэхээр энэ цулцсан мод ингэж ихээр ургаж байгаа гэдэг маань одоо манай энэ сумын ургаж байгаа нарсан өмнө ирээдүйд үржлэн ургах юм байна гэдэг итгэл найдвар бидний сүмж шүү дээ. Тэгэхээр одоо байгаль маань юу вэ? Өөрөө өөргөө сэргээдэг гэсэн үг. За нарсан өнд тухай юу н тодорхой зүйл хэлэх юм байна уу? Манай нарсан өнд бол тэр 2200 жилийн үстэй. Тэгээд бас юу? Юу гүн нөөс үүдэг.
хайрч төвлөнхөн тусгал талаас нэг сайн мэддэг бах нь тий. Одоо Монгол орны хувьд ойн одоо нүмерг болоо явах нь маш бага байгаа. Монгол орны чинь газар нутгийн 1.5 км орчим талбайтай уудам газар нутгаа шүү дээ. Тэрний ерөөсө 10 хүрэхгүй юм ой байгаа. Тэгээ энэ ой ургаж байгаа нийт талбайг 100 гэж бодох юм бол 100% гэж бодох юм бол ердөө 6% нь нарсан мод байт. Нарсан. Нарс мод маань одоо боргоцоогоо тэр удчих өгд юм байна. Энэ боргоцоо болохоор одоо болсох хугацаа 1-2 жилийн хугацаанд болсоод одоо ингээд ундаг гэсэн үг байна тий. За одоо энэ газар унсан боргоцоонд явах юм бол энэ түрүү жилийн бодсорсон боргоцоонууд байна гэсэн үг байна. Тэгээ энэ боргоцоо болгоны одоо хэлбэр дүрс энэ задарсан байдал ялгаатай байгаа гэсэн. Ингээд задарсныхаа дараа энэ боргоцоон дотор байгаа өрнүүд тархна, тархадаг байна. Тэгээ энэ маань болохоор одоо биднийсийн түрүүн харсан зулдсан нарс модтын ургах гол их үүсвэр нь болж байгаа гэсэн үг байна шүү дээ. Энэ шилмэс модтыг хооронд нь яаж хийх юм бол? Шилмүүсний тоо байна. За тэгээ энэ өсрөөд ингээд тоорж байгаа энэ байрлал байна. За дээрэс нь энэ суурандээ хэдэн ширхэг шилмүүс байна уу гэдгээс нь хамааруулаад бид модтын хооронд нь ялгдаг гэсэн үг. Тэгэхээр нарс модтын хувьд бол нэг суурин дээрээ 2 шилмүүс гарсан байна. Тэгэхээр шинэс модны хувьд болохоор одоо энэ шилмүүс нь бүр өсчих их зөөлхөн байдаг. Тэгээд зөөлхөн цайвар цагаан өнгөтэй тэгээд илт мэддэг. А тэгвэл одоо бид үс юм мэддэг гачуур эдэр тий. Гачуур болон хусны энэ шилмүүснүүд болохоор ерөөсөө 1 см хөвгтөө өгөөтэй богинохон байдаг. Тэгэхээр ингээд шилмүүсээр бол явах нь эрс ялгаатай байдаг. За үүнтэй түүнээс гадна болохоор нарсан болохоор агаарыг хамгийн ихээр цэвэршүүлдэг. Тийм учраас одоо нарсан модонд одоо явах нь эмчилгээ болон сүлжээний чанартай. Тэгэхээр нарсан уувгийн газар бол сүлжээний газар төс байгуулах юм бол нөгөө хүчтэй хүмүүс идэх хэрэгтэй нь илүү сонирхолтой байдаг гэсэн үг нэ ч гэдэг. За хэдүүлээ ингээд ойн цахад гарч ирж байгаа шиг байна уу? Тэгэхээр ингээд Монгол орны ойн нэг онцлог нь болохоор бид яд түвхээр ойгоос гараад хэртэ залгаад яв. Тэгэ энийг болохоор бид нэс үг жилд түвхээр ойт хэр гэсэн үгтэй те. Энэ ямар нүхнүүд байна вэ? Энэ нүхнүүдийн тухай зөвхөн ухс юм уу? Сохор намны. Тийм үү? Тэгэд яг сохор намны гэдэг юм хэлсэн. Танаа мэддэгдэр юм хэлчихсэн нэ нэг. Ингээд олон их байдаг. Их байдаг аа. Тэгээ бид нэр энэний шороноос наваад цэцэрдэг. Тийм үү? Оо за за энэ шороноос нь гараад. Тэгээ үржил шим сайттай авах нь тасалгааныхаа урамлын явах хөрсөөг нь биднес бэлддэг байна тий. Тэр одоо энэ ойн цахар ингээ ерөнхийдөө таад гарах юм бол энэ хэсэгтэр бол ингээд хүн ингээд хүзэр гიშгцэн юм шиг ингээ гаргацсан байна. Одоо энэ бол шинхэн цам мөрнүүд юм гэсэн. Тэгээ энэ мөрнүүд болохоор бидний хувьд бол юу хэлж гинэ гэхээр энд болохоор хөрсний үржил шим нь илүү тогтвортой за тэгээд нөгөө бусад одоо хөрсөнд амьдрдаг амьтдын хурд бол явах нь амьдрах орчин таатай байна гэсэн. Таатай. Тэгээд сохор нөмөн одоо энд ингээд амьдраад энэ одоо илүү идэвхтэй байдлаар энэ одоо юу гэдэг энэ хөрсийг ингээд төрж гаргаж байгаа нь үүний дор одоо сохор нөмөнгийн амьдрах орчин өрлөцсөн байна л гэсэн үг байна шүү дээ. Одоо бидний ярьж байгаа хооронд магадгүй аль нэг ямар нэгэн сохор нөмөн бол явах энэ шороонуудын хооронд гүгээд цухтаад явж байгаа. Тэгээд сохор нөмөн чинь бол маш хурд хөдөлгөөнтэй байдаг гэсэн. За бого хэдэн сард урамддаг гэлээ? Аа. 9 сар. 8-9 сар цаахан тий. Өөрөөрлөх юм бол яг намар өрөө 9-10 сар үед буг урамдж эхэлдэг бахан. Тэгээд буг урамдж ийн гэдэг маань ямар үчиртэй вэ гэхээр өөрсдийнхөө үр төлийг үлдээх үржлийн процесс эхэлж ийн гэсэн үг хэвэн шүү дээ. Эв буг нь согоого хурааж дууддаг гэсэн үг хэн тий. Илүү хүдэр дуутай цангилсан хол гэдээ дуугарах юм бол илүү олон согоо хурдаг гэсэн юм тий. Тэрүүгээр явах нь өрсөлддөг юм шүү дээ. Үнэнээс айж ийсэн нь үнэг байдаг гэсэн тий. Үнэнээс айж байгаа. Яа үнэг харж ийсэн юм уу? Зөндөө харж ийсэн. Үнэг чинь махчаа амтсан шүү. Тэгээд яа дайдвэ. Айдгүй. Тэр үнэгний хувьд бол явах нь амьдрах арга одоо явах нь амьд үлдэх нь хүнээс айл болохоор хурдан зайлс хийдэг юм шүү дээ. Тэгжиж мэд үлдэх бол үнэгч нь явах нь хэдийгээр махчин амьтан гэсэн биеийг хамгаалах байдал бусад махчин амьттай харьцуулах юм бол хамаагүй дороо байдаг гэсэн. За сүүлийн үед болохоор бид нас баагаан тухай их сонссон баг тий. Тий. Яа сонссон? Нэг жил баагаагүй нэг айл таарч үзрийл. Энэ таа сумаар болоо. Үгүй манай дунд шээ. Манай сумаар газар ахын тий. Тэгээ яагаад баагаа тэгж айл амьтнуу дайрч орсон гэж бодож байна юу? Жирэл байгаа хоолнууд нь олдохгүй тэгээ өлсөд өлсөд байх нь өөр. Тэгээд нөгөө нэг Сиберт төмөр гараад орж ирсэн гэж юм. Бас төмөр гараад амьдрах орчингүй болсон. Амьдрах орчингүй болсон байх нь тий. Тэг
Тэгэхээр бид болохоор баагаанаа сайгаад баагааг одоо ингээд ад үзээд байдаг шалтгаан маань юух нь вэ? Бидний буруутай үйлдэл болох нь тий. Амьдрах орчингүй болгоцсон байх нь, идэх хоол тэжээлийн хомс төрөгдсөн байх нь. Хамгийн гол шалтгаан нь баагаа болон бусад зэрлэг амьтдын амьдрдаг энэ ой хээр талд хүмүүс бид өөрсдөө очиж амьдраад дараа нь тэнд юух нь вэ? Биднээс өмнө амьдэрчсэн тэр амьтдыг тэр төрсэн газар нутгаас нь хөөгөөд байгаа юм байна. Тэгэхээр энэ чинь юух нь вэ? Хүн болон зэрлэг амьтдын хоорондын энэ асуудлыг улам бүр нэмэгдүүлдэг байна нэ гэж. За баярлалаа гэхшээ бидэнд гоё сонирхолтой мэдээллүүдийг өгсөнд. За ингээд бүгдээрээ хамтдаа ирж дараагийнхаа хэллэгийг үргэлжлүүлэх үү. За тэгье. За. Ямар ч амтан өсж үржих таатай амьдрах орчинтой байх чухал. Гэтэл тэдэнд дайсан ихээ ган зууд, гал төмөр, аратан амьтад айлын нохой, таван хошуу мал гээд тэдний үржиж оширох боломжийг багасгаж амьдрах орчныг өгөн хийсэл байдаг. Тиймээс энэ бүхэнд бяцхан байгаль хамгаалагчдын хувь нэмэр их. Өглөөнөөс үдэш болтол ажиглалт хийж хамгаалж, үүрэнд ойрцсон амьтдыг хөөх гээд тэдний хувьд зуны амралт завгүй өнгөрдөг. Манай айлд үргэлжилж байна. Бид яг одоо Хинтэй аймгийн Дадал сумын Эхэм үрдийн нууран дээр ирсэн байна. Яг одоо надтай хамт миний нутгийн дэгдэх айныг өрнүүлж байгаа хүүхдүүд хамтдаа байна. За сайн бацхан хүүхдүүд ээ. Сайн. За манай үзэгчдэд өөрсдийгөө танилцуулаарай. Намайг Мөнхөтийн Бүрүүжаг гэдэг. Би 5 дугаар анги 11 настай. Намайг Найдан сүрэнгийн Мөнх Алтар гэдэг. 10 дугаар анги сурч байгаа. За та хоёроос өөр энэ айнд цуг байдаг оролцох хүүхдүүд байгаа юу? Манай найз хүүд ирж байгаа. За ирж байгаа мó. Ямар төрлийн шавуунаад байгаа лээ? За манай нууранд бол жил болгон усны шавууд нүүдлэн ирдэг. Одоогоор бол 5 төрөл зүйлийн шувууд байна. За цэн тогруу, гангар хун, гизэг шумбуур, тэгээд хондон ангир зэрэг шувууд байна. Шувууд маш сайн анзаарсан байна. 5 зүйлийн шувуу байна, тийм байна гэж маш зөв хэлж байна, тийм ээ. За тэгээд дээр нь сая бид нэр ирэхэд бас ховордсон хэд хэдэн шувуу бас харагдлаа. А жишээлбэл одоо дэлхийд товортсон цагаан сүлд бүргэд байна тийм ээ. Найзууд нь ирлээ. Сайн бацхан уу? Сайн байна уу? За, маш их буугаад ирээрээ. А энэ цаг оролцох хөлтөө төө. Сайн аа дүүрээ. За чи яагаад дэгдээг хамгаалъя гэж бодсон юм бэ анх? Нүг дэгдээг нь дэгдээг дагаж явжгаад гинт байхгүй болчихдээ бид нар нүг яагаад байхгүй болчихдээ юм гэж бодоод тэр нүг судалгаа шийдсэн. Тэгэд яагаад болох болчихдээ гэж та нар судлаад олсон бэ? Хаашаа явчих тийм байх юм? Зулцгнууд нь нүг зулцгнуудыг нь нүг юу? Нохой ичдэг нүг. Нохой. Тэр нохой нь чадахгүй болох тийм. Оо тэгээд өндгнүүд нь дэгдэх явал чадахгүй тийм ээ. Тэгээд нүг нохой. Тэгээд бид нар нүг гол руу нохойг ойртуулахгүй нүг яах. Дэгдэх үед хамгаалж байгаа юм шүү дээ. За. Яг л мундаг байна шүү дээ, тийм ээ. Ер нь судалгаагаар гэсэн цэн тогрууны одоо үр төл мэд боочход хамгийн их нөлөө үзүүлж байгаа тийм ээ. А тэр амтын бол нохоо гэж бас судалгдсан байдгийг. Тэгээд дүүнэр бол маш сайн анзаарч тийм илрүүлж хамгаалж байгаа бол маш их баяртай байна. За та хоёр сайн уу? Сайн явж ирв үү? За тэгээд бид нарт өөрсдөө танилцуулаарай. Та 500 анги Мөнхөтийн бүрүүд орж гэдэг. Амар ариун бодлын цолгын үрдэг 500 анги болчих. За. Миний бүтэн дэгдэх аянд оролцсон хүмүүс тийм ээ. За тэгэхээр та аянга энэ жилийг хэдэг ихлүүлсэн бэ? Хамгийн анхны судалгаа нь хэдэг байсан? 4 сарын 30. 4 сарын 30-нд байна. Тэрнээс хойш хэдэг ирсэн? 5 сарын 21. Цин товруу нь одоо 4 сарын сүүлээр ирээд 5 сарын 20 гэхэд өндгөө дарж ирсэн байна шүү дээ, тийм ээ. А тэгэхээр үдид бол аль хэдийн өндгөн хагарцсан одоо жижигхэн дэгдэх энүүд үрэн дээрээ байгаа гэсэн үг, тийм ээ. А тэгээ ерөнхийдөө бол одоо дэгдэхээ байж байгаа 7 сарын ихэн тий гээд нэлийн том болчин нааш цааш яваад ингээд эдэлэлээр ингээд зэгсэн орчимд ингээд явдаг болчин тийм ээ. А ер нь 7 сарын 20 гэхэд нисцэн байдаг шүү дээ. Дэгдэх энүүд нь ихээгээд агаад ингээд явж идэг тий. Та нар бас анзаарсан бол 7 сарын 20 гэхэд нисээд за тэгээд 8 сар тий 9 сар хүртэл ихээ эзхийгээ дагаж одоо сайн нисэж сурна тийм ээ.
А тэрний дараа 10 сарын ихэр нүүдлээд явдаг гэсэн. А та нар хаана очихдгийг харин мэдэх үү? Хаашаа явд юм бол өвөл? Баян гол. Аа тийм мундаг байна. Хятадын Баян ууранд очихдаг. Тэрнээс гадна зарим цэн тог руу бол хаашаа явдаг гэхлээр Солонгос тийм ээ. Зарим бүр Японд очихдаг байна шүү дээ. За хүүхдүүд маань өдөр тутамдаа цэн тог руунынхаа дэгдээхэнүүдийг хамгаалахтаа яг ямар ямар ажиллууд хийж байна? За бид нар бол цэн тог руугаа ингээд дэгдээхийг ингээд ажиглаад хэрхэн том болж энэ бойдж байгааг ингээд ажигладаг. А бид хоёр мортоогоо хонь мөдөө харахаа явахдаа хилээ тог руунынхаа дэгдээхнийг хардаг. Тэгээд нохоо мохоо хажуугаар нэгэ өхөр малуудыг хөөдөг. Дэгдээхэнд одоо хамгийн аюултай амьт нь одоо нохоо штэ тийм ээ. Тэгэхээр нохооноос өөр ямар гадны хүчин зүйлээс хамгаалж ин дэгдээхийг. Үхэр мал, таван хөшөө мал. За яг тэгээд тог руунынхаа дэгдээхийг яг нохооноос ингээд хамгаалсан гэдэг нь бодит түүх байна уу? Яаж хамгаалж ирсэн юм? Хэдэн жилийн өмнө ингээд нэг цэн тог руу нохоод хазуулсан байсан. Тэр нь түүнийг очиж барьж аваад эмчлээд хөлийг боогоод тавьсан байдаг аа. Сайн байна штэ тийм ээ. Цин тог руг бол олон жилийн туршид Монголын болон олон улсын судлаачид судалж байгаа тийм ээ. За ялангуяа энэ уулзгын хөндийн амар мөрний хөндийг хэлж байгаас Монголын зүүн хэсэг тийм ээ. Уулзгол энэ онон байлж гэдэг тийм ээ. Энэ том голуудын дагуу бол цин тог руу үржигдэг гол төсч газар нь тийм ээ. За тэгээд 2001 онд энэ олон улсын судлаачид тийм ээ хідэн цин тог руу үржиж байгаа юм бэ гэдэг уулзгын дагуу 300 км явж ингэж тоолсон байна. А тэгэхэд 42 үржлийн хосыг тоолсон байна л да 300 км-ийн туршид. За яг 10 жилийн дараа 2010 онд тоолоход 17 болж буурсан баг. Нилээ их буурсан байгаас тийм ээ. А энэ мэдлэгээр дахиад магадгүй одоо өнөөдөр тоолоход хэд болсныг хинж мэдэхгүй шүү дээ тийм ээ. А түүнийг харин өсгөн үржүүлэхийн төлөө ингээд өөртөө санаачлаад өөртөө хичээл зэтгэлээр ингээд явж байгаа та нар бол сайн байна гэж хэлмээр. За энэ дэгдэхээ судлах энэ яг ажлыг хаанаас олж мэдсэн юм бэ? Дэлхийн байгаль хамгаалалт сангаас гаргасан 3 номыг бид нэр уншиж тогрууны тухай мэддэг болсон. Ийм 3 ном уншсан миний нутгийн дэгдэхийн нүцгийн тогруу тогруу шуудаа мэддэг болцоо энэ 3 номыг уншиж тэр тогрууны тухай мэддэг болсон. Дэлхийн байгаль хамгаалалт сангийн ажилтнууд болон онон болж байгаль зөвлөлт газрын хамгаалалтын захиргааны нөгөө байгаль хамгаалалтчид биднээс шуу ажиллахад тусалсан. За судлаач хүүхдүүдтэй дараа дараагийнхын жилүүдийнхэн судалгаанд нь амжилт хүсье. Тэгээд үнэхээр гоё мундаг ажил хийж байгаа юм байна. Баярлалаа хүүхдүүдээ. Баярлалаа. За. Эндээс тэд нутаг усаа хайрлах сэтгэлтэй болж амьтны ертөнцийг ойлгож, энэрэх бас хариуцлагатай байхыг суралцдаг. Цагаа олсон өгөөж өгсөн ажлын нэг бол яа харахгүй миний нутгийн дэгдэхээ аян байлаа. Дэгдэхээгээ дагуулад бусаж яваа шууд тэдэнд баярлалаа, баяртай. Дараа жил уулзнаа гэх шиг дэвэн дэвсээр алсран холдоход тэдний бяцхан зүрхэнд дараа жилийн хүлээх уртхан хүлээлт догтлын нулимстай хамт үлдлээ. Бидний ирээдүй ийм эрэг, ийм хариуцлагатай байгальд хайртай болон өсөж байгааг багтан баграхсаар бид аяллаа үргэлжлүүллээ. Хигээ навч сэцгэстэй очлон хорвоо онгон байгалтай хайлан хамгаалья хадгалж үлдээе хамтдаа бүгдээрээ тэний мэдээ эсвэл нэтүмэн үргэлж чагаарэ агтэл ёптэстэ айдас гацаа хэрвэс тагцэри мацалатан янгэр хандга Эрч хүч инээд баясал дуу хоор дуурсамж дүүрэн хамтдаа яа яа яа
Yine tut beni.